Дахилт нь нэг сая хэлсэн те, Монгол уртын дуу, ардын дуу хоёр орсон. Тэр уртын дууг нь мэдээж би чадахгүй юм чинь манай гоё язгуур хамтлагийн дуучин маань дуулж өгсөн. Тэгээ би нэг нь чадахгүй байсаас зүгээр тэр хэсгээр нэг өөр юм хийгээл явчих. Нэг аялал өөр аялчихгүй. Аялал акапелла гээл аялаа. За тэг. За тэг. За йо йо яг одоо эрхэм мачо. Энэ дууны маань гол нь бол Унаа босоо гэдэг нэртэй дуу. Тэгээд алдаа гэсэн утгыг би унаа гэдэг босоо гэдэг үгээр гоё орлуулсан. Тэгээд гол философи нь бол алдахгүй байна гэж юу байх вэ? Гэхдээ алдаад л байна гэж юу байх вэ те? Алдаа онооны дэнсэн дээр амьдрдаггүйхэн гэж юу байх вэ? Яман! Яман! Алдахгүй байна гэж юу байх вэ? Алдаад л байна гэж юу байх вэ? Алдаа онооны дэнсэн дээр амьдрдаггүйхэн гэж юу байх вэ? Зэнийг мэдрэх мөчид мөн чанар харагдана, харахыг хүсвэл харагдана, хүсэхгүй бол мартагдана. Мартах хүмүүс мартан дахиад л алдана. Магадгүй чи ойлгож чадвал дахиж хэзээ ч алдахгүй. Мартахгүй бол алдахгүй, алдахгүй бол олнохгүй. Онолоо ч гэсэн өнгөрч яваад очиж бүдэрч алдахгүй. Өөрийн алдаа өөрийн аягаанд тарсан хэмжээтэй. Хэмжээ. Эй, сансан шиг сансандаа, хүрсэн шиг хүрсэндээ, сайн нөхөр чиний тусаа харсан шиг харсандаа, тэнгэрийн доор тэм сайхан жаргал байдаг, тэр таас бус хажууханд нь байдаг, тэнгэрийн өгсөн тэр алдаа бол даваа байдаг, түүнийг л ойлгож чадвал зугтааж байдаг, мэс зорилго наалтаж байдаг. Намайг нэг мэдмээр байвал найзаар минь хэмжээрэй, насыг минь мэдмээр байвал тархиар минь хэмжээрэй, хүнийг минь мэдмээр байвал зүрхээр минь хэмжээрэй, хүслийг минь мэдмээр байвал мөрөөдлөөр минь хэмжээрэй, амьдралыг минь мэдмээр байвал алдаагаар минь хэмжээрэй, алддаггүй хүн байдаг учир хүнээр л минь хэмжээрэй, ухамсрыг минь мэдмээр байвал ухааныг минь мэдмээр байвал үнэхээр чи мэдмээр байвал өөрийгөө нэг хэмжээрэй. Хүн алдаа хэрэгтэй юу гэвэл хамгийн хэрэгтэй, хүний дайтай хүн болоход чинь хамгийн нэмэртэй. Хүн алдаа хэрэгтэй юу гэвэл хамгийн хэрэгтэй, хүний дайтай хүн болоход чинь хамгийн нэмэртэй. Авч хэхэн ухаанаар санс эрхийн сургаалаар хандаж чадвал энэ алдаанаас харьцуул гэж юу байх вэ? Авсан шиг авч гэмэн, өгсөн шиг өгч гэмэн, амьдрч чадвас би өөрийгөө амьдрсан шиг амьдрч мандаж гарадаг наран шингэнэ манантайгаа хоёулаа хөө мартагдашгүй 3 жил болсон боловч мансуурхананда хоёулаа хөө даваагаар давсан дараагийн хүндэт хүн чанар харагдан, алдаагаар амьж амьдарсан амьдралд мөн чанар харагдан, даваагаар давсан дараагийн хүндэт дархан цулаа мандуулъя, алдаагаар амьж амьдарсан амьдралд алдар цугаа мандуулъя. Hey ya ho hey ya ho hey ya hey ya hey ya hum ba da da ya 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 hum ba ha. Алдахгүй байна гэж юу байх вэ? Гэхдээ алдаад л байна гэж юу байх вэ те? Yo yo, this is Эрхэм Мачо. Yo mapa..